сайн бацхан уу? Өдрийн мэнд баталгаахаа. Өдрийн мэнд. За, сайн байна уу сүрээ? Олон нийтийн ярьж байгаа болохоор цагтан хоригдчихогод гарч ирээд тангаргаа өргөсөн баа. Монгол улсын ерхий сайд байсан нэг хүн ин гişүүн болсон толгойтой асуудлыг хөндөж ярих юм байна. Ан шатны шүхээс, дунд шатны шүхээс 6 жилийн ял авсан, сэлэнгээс сонгогдсон улсын их хурлын гişүүн одоо Жаргал тулгын Эрдэнэдот тангарга өргөчтөл дөө. Тэгэд одоо энэ олон нийтийн сүлжээг харж байхад бол үүнээс шалтгаалж ард иргэд мань хоёр тал болж маш их маргаж байна тийм ээ. Тэгэхээр бас энэ сэдвийг өнөөдөр хоёлоо хөндөе гэж бодлоо. Аа за. Би ерөөсөө үзээгүй юм байна, сонсоогүй юм байна. За тэгвэл хоёлоо үсэр илүүзээр гарсан нэвтрүүлгээ үзье. За. Жаргал тулгын Эрдэнэотыг эндэрт урж байна. Тангараа өргөхийг урж байна. Монгол улсын их хурлын гишүүн би ард түмнийхээ элчийн хувьд нийт иргэн улсын ашиг сонирхлыг эрхэмлэн төрт ёс, түүх соёлынхаа уламжлалыг хүндэтгэж Монгол улсын үндсэн хуулийг дээдлэн сахиж авилга ашиг сонирхлын зөрчлөөс ангид байж гишүүнийхээ үүргийг чин шударгаар биелүүлэхэ тангаргалж байна. Миний би энэхүү тангаргаас нэцвэл хуулийн хариуцлага хүлээнэ. Сонгуульд нэр дэвшчих үедээ цагдаа өргөцсөн байгаа тийм. Дундуур нь яг ингэж орохоор бас яг хоёр өөр асуудал. Тэр чинь сонгууль болоод бараг жил шах уу хугацаа өнгөрч байгаа. Тэгэд энэ хугацаанд гин буруу нь бүрэн нотлогдоогүй байхад энэ их хурлын хамгаалалт хүсэж энэ тангарга өргөж өгнө үгүй юу гэдэг ийм ойлголт. Тэр тангарган дотор бүр авилга, янз бүрийн өгнөд орцсон баг. Авилга юу гэдгийг ашиг сонирхлын зөрчил толбогдохгүй байна гэж тангарга өргөж байна. Тэгэхээр үр хэлбэл тэр зүйлүүдийг энэ хүн өмнө зөрчөөд л одоо тэгээд гинт хэрэг толбогдсон юм байлгүй дээ. Одоо энэс хойш тийм явдал гарахгүй гэж тангаргалж байгаа юм байлгүй дээ. Тэгээд гэж боддоо. Эхнээсээ хэрэгцээ энэ хүн ингэж л их хурлын гишүүн болох тангараа өргөх байсанс юм бол одоо яах гэж тэгвэл эхнээсээ тэр энэ хүнийг хорьсон юм бэ? Ялаа идлээд гараад ирсэн байсан бол бас арай өөр байхаас юм бахалтай хугацаанд дуусаад яг гин буруутай болоод ер нь бол хоригдсан байгаа шүү дээ тий. Тухайн үед нь айлхтаа тэмцэх газар хитэн сар шалгаад тэгээд дүүгийнхаа компанид уулархан лиценз шилжүүлж авас тэр нөө цагаан тогтоол өөрчлөөд азрын гол чонт гэдэг компанид лиценз өгсөн байна гэдэг. Одоо өнөөдөр төрд итгэхгүй байх асуудал бол гинт өнөөдөр бас үүссэн биш тий. Олон жил үргэлжилж байгаа юм гих мэдчлэн ийм үйл явдлаар ингээд нөгөө бордоод улам одоо тэр хогийн ургамлыг бий болгоод байгаа бол одоо миний хувьд бол маш зүгээр иргэн хүний хувьд шүү дээ тийм ээ. Маш тийм таата бас хүлээж авсан. Гин буруугүй гэж яг тогтоогдоогүй. Гин буруутаач гэж тогтоогоогүй. Тэгэхээр энэ дээр энэ хүн ингээд яг би гин буруугүй гэж батлагдаагүй хахад нэг юм арт түмний илч болж гарч ирээл тангараг энэ төр өргөл жоохон моралгүй санагтаад байгаа надад бол. Одоо хамгийн их ёс зүйтэй хамгийн их хуулийг дээд сахихс тоо тийм хүмүүс нь одоо Монгол улсын энэ төрийн эрх барих дээд байгууллага улсын их хурл байна, засгийн газар байна. Энэ хүрээнд л байгаа энэ төрийн эрх барих одоо төрийн хамгийн өндөр дээд албан тушаалтнууд одоо хамгийн болохгүй хэрэгт холбогдож байгаа байдал бол ер нь хүмүүс хамгийн их дургуус одоо юу гэдгийг ард нийтийн дургуусыг хөргөж байгаа тийм л асуудал шүү дээ. Тангараг өргөхөд бол юм уу хуулийн саад болоалаг. Яг хууль зүйн хувьд бол болохгүй юм байхгүй. Ийм хүнийг их хурлын гишүүний тангар өргүүлж болно болохгүй гэдэг юм бол ер нь дэлхийн тэт байхгүй л дээ. Тэр үед хэл порно төртл парламентын гишүүн болоод нь шүү дээ. Тэр сонгуульд ялсан шүү дээ. Одоо тэр сэлэнгчүүд сонгогдсон. Мундаг. За тэгэл нийтдээ цуг ягаад тангаргын өргүүлээгүй. Одоо нөгөө ингээд нэг тоглоом шиг. Хов хүнийхэн хувьд ч гэсэн бас таата биш шүү дээ. Одоо ер нь Монгол улсад энэ хууль нь байдаг юм уу, байдгүй юм уу? Энэ үйлчлэлт юм уу? Үйлчлүүл хинд нь үйлчлээд байдгийг хинд үйлчлэлдгүн гэдэг том том асуултын тэмдгүүд тавигдаж байна л да. Нэг сайн тодорхойлж байсан ерөөс юм битггүй л юм л да. Тий яг мдэг ин сайн үздэггүй болохоор мдэгээр гişүн болохоор одоо бодвол нэг тийм эрх мэдэлтэй л болдог байх та. Бараг хамгийн сайн одоо 76 хүн гэдэг одоо хүмүүс бараг гараад ярьчихад байгаа шүү дээ. Одоо болийн бүр салбар салбартаа сайн хүмүүс нь тий. Тэгэхээр яг салбар салбартаа сайн хүмүүс нь ингээд гарч ирж байхад одоо ингээд ийм хүм сайн хүмүүс нь ингээд асуудалтай юм шиг ингээд асуудалгүй юм шиг бас арт хэрэгт яг ингээд төрдөө итэх ёстой юм шиг гүйч юм шиг юм эргэлзээ төрүүлмээр ингээд асуудлууд гарч ирж байгаа тэр нь бас нөгөө шалгадаг байгууллагуудаас юм өөртөө хамааралтай байгууллагууд руу чөлөөтэй нэвтрэх хэрэг болоод авчихсан.
хурлаас бол Монгол улсын хэмжээнд бүхэн шийдвэр гарч байгаа. Тийм улсын устд холбоотой тэр асуудалтай харьцах эрх тодорхой хэмжээгээр олоод авчна гэсэн үг. Тэгэхээр ер нь тэд хүнд тийм их юм хэрэгтэй юм уу? Зүгээр унтчихад газар хөдлөл дээр байгаа юм чин нураал ороод ирнэ шүү дээ. Ер нь бол би тэр бомтон байна уу? Өнөөдөр надад зүгээр кармад 1000 төгрөг байна уу? Тэ ерөөсөө ялгаагүй байхгүй юу? Тэгээ Монголчууд хэдий хүн ам багтаж гэсэн ер нь төрн ядаж бүр ингэ цэвэр байж байгаасаа тэ. Гарандаа 5 цаг тохирлоо зүхгүйгээс хойш тэр их их төрөн мөнгөөр өнөөдөр ард өмнө ингэж их тойлдож яхад тийм ээ. Хэрэгтэй ч юм уу, хэрэггүй ч юм уу? Ер нь бол авлигын хэрэг толбогдно гэдэг чинь тэр хүн ард өмнөөс маш хэмжээний мөнгө хулгайлц, хэмжээний мөнгөтэй болц. Тэр мөнгөө буцаал тэр сонгуульд ашиглах гэдэг нь шүү дээ. Одоо хоёлаа ИЦВ-гээр гарч ирсэн энэ X иргэсэд тий, Жерд натгаа яаж арах? Ямар зүйлийн талаар шүүх хуралдаан дээр одоо яригдсан бай гэдгийг сонсоо. Шүүгдэгч Эрдэнэ Натыг улс төрд нөлөө бүхий этгээд буюу Монгол улсын ерөнхий сайдын үүрэг гүйцэтгчээр ажиллаж байхдаа өөртөө болон өөрийн төрсөн дүүжээ Эрдэнэ төгсөд давуу байдал бий болгож Өмнөгов аймгийн 3 тис суманд байрлах Улаан сар 2 гих нэртэй талбайг 2007 оны 2-р сарын 6-ны өдрийн Монгол улсын их хурлын тодорхой ордыг стратегийн ач холбогдол бүхий ашигт малтмлын ордод хамруулах тухай 27-р тогтоолоор стратегийн ач холбогдол бүхий ашигт малтмлын ордод хамрагдсан газрын давхцалтай буюу ач холбогдол бүхий ордод хамаарч байхад ер нь бол авлигын ер нь юунаас хэлэх үгээр эрх мэдэл албан тушаалыг хэтрүүлэн оруулах хахуул өх авах за тэгээд төсөв өрнгийг зориултын бусаар зарцуулах а дээрээс нь сонирхлын зөрчил гаргах ёс зүйн зөрчил гарах төрийн албаа гэчихийн хувьд за тэгээд бусдад давуу байдал олгох танил талдаа дэмжлэг тусалцаа өгөх үзүүлэх ноцтой үйлдэлээс нь энгийн үйлдэл хүртэлх бүх эмийг бүхэлд нь нийлүүлээд авлига нэрчдэг байхгүй юу биднээс болохоор авлига хэ зөвхөн хахуул гэж ойлгоод байна. Монгол улсын засгийн газрын 17 оны 9-р сарын 13-ны өдрийн 256 дугаартай тогтоолын дагуу Элбэг орд ХХК ашигт малтмал газрын цэсны газрын кадастрын хэлтсийн даргын 2017 оны 9-р сарын 21-ны өдрийн 559 дугаартай шийдвэрээр ТИК 2 ТИГ-с 22 дугаар бүхий газрыг 2005 оны 10-р сарын 21-ны өдөр өөрийн төрсөн дүүжээ Эрдэнэ төгсөн хамт үүсгэн байгуулж өөрөө 31% хувьцааг эзэмшдэг хэр хэлж ХХК компаниар дамжуулан 5 сая төгрөгөөр худалдан авч үүний дараа Алтай констракшны Бат Эрдэнэд 1 сая төгрөгөөр зарсан. Зүгээр яг энэ шүүх хурлаанаас гаргаж байгаа шийдвэрийг харахад энэ хүн ерөнхий сайдч байсан, их хурлын гишүүнч байсан. Бас Монгол улсын хууль ямар нэгэн байдлаар үйлчилж байгаад би зүгээр Эрдэнэ хүний үед талархалтай. Би бол арай ч ийм олон одоо зүйл ингээд тэгж худлаа бүр дүүхэн нэр устдан цохоод хилээд тэ дараа нь тэр зарж борлуулсан хүнийнтэй нийлээд ингэж яахгүй байх л гэж бодож ин л да. Тэгэд хэрвээ тийм бол ийм хумхаа ийм ич хөөргөө тэр тусмаа тэр албан тушаалд байсан хүн бол муухай л да. Тэр хүн ард түмний төлөө дуугарах ёстой болохоос биш. Ахトゥ хамаатан садныхаа төлөө, бүлэг фракцийнхаа төлөө бүр цаашлуул намынхаа төлөө дуугарах нь бол цохимжгүй. Энэ хүмүүс намаас биш ард түмнээс сонгогдсон л да. Хийсэн үйлдэл нь үнэн бол аим шиг. Тэг ер нь Монголд өнөөдөр нэг хамгийн их зөрчигдсэн зүйл бол нэг хууль тэгш өөрчлөхгүй байгаа шүү дээ. Саний мэдээг харж байхад бол одоо эрх мэдэлтэй хүн тийм стратеги ордыг хувьдаа завшсан, ашигласан гэдэгт бол ерөөсөө баг монголчууд гайхаа болцсон байгаа хэ тий. Жэ Эрдэнэд би Отгон Баатар дээ Ганбат дээ Дөвшин Жаргал нарт оролцуулсан 20 халыг за нээлттэй хор байгуулалт эдлэнсүгэ. Нөгөө нэг дүүнд ял авсан юм болов уу? Юу нь ягаад нэг сая төгрөгөөр зарцсан гэж юу гэн зарцсан? Хойд одоо бүх юм итгэхгүй тийм ээ. За прокурор буцаасан ял авчаад тэгээд дээр ч үгээс прокурор буцаасан ч гэдэг юм уу? Энэ үгнүүдийг бол энгийн ард иргэд бол ер нь одоо шүүхээр орж байгаа хүмүүс ойлгохчгүй. Зүгээр ердийн иргэн эсвэл ердийн нэг бизнес эрхлэгч бизнесийн байгууллага компани 5 сая төгрөгөөр авахгүй л дээ. А тиймс эрх мэдлээ ашиглаад зүгээр Монгол улсын газрын доорх баялагийг маш их баялагийг тэг үн цэнгүү ингээд өөртөө авчна гэдэг бол мэдээж гинт хэрэг байх гэж би бодож байна. Ард түмэн манд толгой эргүүлээд тавьчих байгаа байхгүй бол бүр айл нь ч үний айл нь ч хутлаа юм тий. Тэг уусаа ард түмэн гэж маргалдах нь баг зайшгүй шүү дээ. Уусаа хин үнийг одоо мэдэх юм баг байхгүй. Авлигын хэрэг чин ард түмэн бидэнд байх ёстой юмыг хулгайлаад байгаа юм тэр ихгүй. За одоо хоёлаа ЦВ та телевизээр Эрдэнэ нутгаа өөрөө энэ асуудлаар одоо ямар мэдээлэл хийжсэнийг сонсъё. За. Ер нь бол яг хав тэр тос тосон мумын уранд лиценз эзэмшижсэн компани бас тэр хавьдаа бол газар авсан юм байлээ. Тэгээ авсан газар дээрээ бол хайгуул хийж үзээд тэндээс нь бол одоо тодорхой хэмжээнд юм олтоогүй. Тэр нөгөө жидүүгийн хэрэг гэдэг хартын үнд тэр тайг аюул боллоо шүү дээ.
тий олон бид зэрэглэгчдийн боломжийг хулгайсан. А энэ бол олон ингээд шүүхэр тогтогч тий. Тэгж яхад бүгд мэдэн бүдлсэн. А мэдэн бүдлснэн олон тайлбарын нэг энэ юм бэ. Алдаагүй учраас бол шилжүүлсэн өөр компани дэр. Тэр нь одоо миний хөрөнгө орлогын мэдүүлэг дээр байгаа компани болж таарсан юм л юм байна. Их сайн бүрэх хариулж байна. Их л бүрэх хариулж байна. Тэгээ одоо явах тань чи хүн юм чи. Ингээд ярих асуурах хав. Чи 29 дэх ерөнхий сайд эн чин том өндөр албан тушаас штэ. Монголд одоо дээрээс 1 2 3 бие бурхан мэн. Гэтэл энэ хүн дүүтэйгээ нэлж хагаад хулгай хийж байгаа штэ. Хулгай хийж байгаа штэ. Тэрийг нь батлаад тэрэнд 6 жилийн ял өгчөд байгаа штэ. Тэгэд одоо ингээд дээш хөрш зүгээр л дээч хөгс хяналтын прокурор руу буцаасан байхад зүгээр л хүч төрж орж ирэл ингээл яг одоо саяны хэсгийг би ингээд мэдээгээр сонсох юм бол шууд өнгөцхөн дүгнэд ер нь бол гим буруугүй юм байна гэж бодчих юм байна. Тэгэхээр саяхан өөрхийн ярилцлагыг харахад бол бас огт худлаа ошуулт таарат байнал та өөрхийн хөрөнгө оруулалтын хоонд нь те мэдүүлэгт нь байгаа одоо нэрлэгдэжсэн компани нь тэр асуудалд бол оролцсон л байна л да. Миний хамаарал бүхий итгээд тэр компани байсан юм байлаа гэх тэрийг байна лээ гэж байгаа шүү дээ. А тэгтээ энийг Монголын ерөнхий сайд дээр ажиллаж исэн юм мэдэхгүй нэ гэж байхгүй. Бид нар ч одоо арай л өрөдмөр юм уу манай монголчууд. Ирэхдээ хэцээ шүүхтэй л итгэн шүү дээ. Тэ шүүхч ингээд шатлсан анхан шат тав заалдах дээ шүүх гээд. Тэгэхээр шүүх шатлал шаталтаа нэг хянаа явж байгаа. Тэгэхээр шүүхтэй итгэнэл гэж ойлгож байгаа. Тэрнээс иш энгийн нэг захын иргэн гişүүний энэ кейсийн судлаал гимтэй мөг гим буруугүй мөг гэж ухаад явна гэдэг бол бас хэцүү л ахалтай. Зөв ямарчлээсэн шүүх бол хоёр шийдвэр гаргадаг. Буруутай эсвэл буруугүй цагаатдаг. Жоронд л үсэн шүү дээ. 461-т байсан гэж би ойлгож байгаа. Гадуур л байгаагүй бах. Гэвэл тэгэл гарч ирэл маргааш нь ингээд тангар хөрөхөөр тэгэхээр цагаатх нь өдөрт тэр чигээр сулчих байлж байгаа юм уу? Бүр ингээд бүр ямар ч гим бурууг өгөх гэсүг. А тэгэхээр би бол цагаатхагдсан гэж бол дуулдаагүй. Шийдвэрийн өчнгөө олгочихоч. Шийдвэрийн өчнгөө олгоод дахиад шалгаад ирээ. Анхан болон давцаалт хэчний шүүхийн шийдвэрийн дэч өчнгөө олгочихсон. Одоо усан дэч шүүх ингээд прокурорт буцааж байна. А прокурорт буцаасан үндэслэл нь энэ хүний гэрүүгийн гимт хэрэг үйлдэгүү гэж бас буцаагаагүй шүү дээ. Буцаагаагүй шүү дээ. Нэмэлт ажиллагаа хийх гэж байна те. Анхан дохиохын шийдвэр хууль нийцэхгүй байна. Хууль нийцэхгүй учраас нэмэлт ажиллагаа хийхээр ингээд буцааж байгаа. Хууч нь өмөр нэмэлт хүнтэн байцаалт буцаана гэж байсан шүү дээ. Тэгэхээр тэр ажлуудаа хийчээ дахиад шүүхээр орохгүй. Тэгэхээр ерөөсөө энэ хүний гим буруугүй гэж бас тогтоогоо. Тогтоогоогүй шүү дээ. Тэгэхээр нөгөө яг ингээд энэ шүүх хин үнийг ингээд сулцсан юм шиг гэдэг ч юм уу те яг ингээд тэр нөгөө ирхвэрж байгаа нам руу ингээд наагаад шууд ингээд ус төрийн өнцгөр бас тайлбар бас хийцүү. А тэгтээ нөхдүүд юу оцсныг бас бид нар бас мэдэхгүй штэ. Бид хоёр ямар далаал амбарч ямар. Гэхдээ эцэлж гараагүй хахад гарч ирээл тангараг өргөөл жоохон буцаал юм нэг юм тодорхойгүй нэг юм сонин заwaan л юм болоод байгаа юм шиг санагдаж байна. Одоо манай чинь тэгээд ус төрчд ялангуяа нэг их шудраг бас нэг их их оромч гэл ингээл яриад байдаг. Тэгтээ яг амьдрал дээр тэр нь хэр зэрэг үнэн байдаг үлээ. Тэр хувийн үед одоо ашиг сонжоо хайсан тийм одоо хүмүүс магадгүй улс төрд байгаадах юм аа хизээж юу нэг талаар нэлээд дэвшлэхгүй юм битэг анзаараад яагаад ийм их үлэн байдгийг ер нь ойлгохгүй шүү дээ. Би мэрэгжлийн хүн шүү дээ тий. Маш олон жил ингэж ажилласан. Тэр одоо тэр төрийн ордон руу орчхол юм бол бүх юм болно гэдэг тэр үлэн сэтгэл зүй тэр их гуйлах чин тэр бодол тий тэр одоо ингээд яасан ч ханч цададгүй тэр олон тэр бом төгрөг тий нэг хурлын гишүүн нэг халдшгүй дархан эрэгтэй тэгээд нөгөө Джордж Орвел гэдэг Английн зохиолч нэг амтны ферм гэдэг нэг зохиол байдаг шүү дээ тий бүх амтд тэгш эрэгтэй гаха арай илүү тэгш эрэгтэй тэгээд илүү гэдэг үгэн дээр л одоо тэр бол бусдаас арай илүү эрэг хэдэлдэг хуулиар хамгаалагддаг, хууль зөрчсөн ч гэсэн одоо тийм нэг хамгаалалтаа олчихсан. Манай их хурлын гишүүд тийм байгаад тэгээд ингээд гэмт хэрэгт холбогдоод, шалгагдаад тэр хийсэн эсхийн бид арт юм бол мэдэхгүй. А тэрийг бол цэглэх ёстой л гэсэн тийм л бодолтой байна л та зөвөр. Ялс нөгөө алтшгүй байдал руу бол гүчих шиг л. Ямар ч байсан харагдчихээн тий. Надад бол одоо яасан ч хуурдагдаж итгэж хандгүй гинэн хонгорхон чи манай одоо артун маань айгүй хайран энэ бол тийм үндсдээ олон нийтийн телевизээр ер нь улс төрчид хөндлөнгийн хүмүүс бас юу гэж харсан талаар зэгт
Тэгээд тодорхой хэмжээнд шалгуулсан. Тэгээд одоо бол миний ойлгож байгаагаар бол хэрэг мөрдөн байцаах шатанд явж байгаа гэж ойлгож байгаа. Хэрвээ ерөнхий сайд болонгуудаа өөртөө хамаарлуухай аж ахуй нэгжүүдэд ингээд газрын баялагын лицензүүдийг аваад авах юм бол бид нэр ээлж дараалан 6-6 сараар нэг жилэр ч юм уу ерөнхий сайд нар болоод энэ газрын баялагыг өөрөө өөртөө гарын үсэг зураад аваад авах юм боломж байгаад байх ёстой юм уу? Энд донд нэр цэвэр нөгөө нэг гоё үг гэдэг чинь нэр цэвэр, гар цэвэр, ямар юм бэ цэвэр гэж нэг бат эрдэнэ орох нэг юм яриад байдаг шүү. Тэр шиг хүн ер нь харагддаггүй. Хулгайч би энэ улсын хурлын гишүүнд болох гээд улаар нь тэмцээд үхэх гээд байгаа хүмүүс байдаг шүү дээ. Тийшээ орохоор нөгөө юмаа нөхдөг үхгээл юм уу? Ард түмний дунд нэг юм жижиг юм яригадаад байдаг. За би бол нэрлэж чадахгүй хаа. Тэрчээ байдгүй. Байдаг гэж боддог. Боддог. Зүгээр л боддог юм уу? Тий. А энэ үндсэн үйл сая өөрчлөлт нэмэлт өөрчлөлт оруулах та энэ их хурлын гишүүний тангарагийг өөрчлөлт оруулаад ирчихсэн. Авлига ашиг сонирхлын зөрчлөөс ангид байха тангарагч гээ. Энэ яагаад орж ирсэн бэ гэнгүүт ийм юм дээр чи орж ирээд байгаа юм. Энэ хүмүүсийн чи хэрэг их хурлын гишүүний холбогддог гэмт хэрэг гарын үсгээр үлддэгтэй хизээч хизээч чиний кармаг ухаад дөрөвч холбалахгүй. Тэгээ шүүхээр асуудлаа эцэсний шийдвэрлээд нэгтэлт нь гарчаад оржоо тангараг өргөөхгүй бол болохгүй шүү дээ. Одоо их хурлын гишүүнийхээ одоо бүрэн ирэхээр энэ хэрэг мэрэг нь одоо шалагдахгүй хоошинтай өгдөөд ингээл явах юм байна л да. Одоо ингээ хуулийн бол 4 жилийн хугацаанд гэх юм уу эсвэл одоо 3 жилийн хугацаанд шалгаж дуусахгүй байвал энэ юм чинь их хурлын гишүүнээр сонгогдсон тэр хугацаа нь өнгөрч гэн бас дахиад нэг нюанс тий. Ер нь энэ санаас улсын их хурл биш үү? Тэгээ 76 гишүүнтэй юм байна. За энэ нөхдүүдэд ер нь хулгай юу гишүүн байд юм болов? Мөрдөн байцаалтын шатанд явж байгаа одоо яг ийм үед нь үнэхээр яг нэг талт нь гаргачаал чөдөрөл одоо улсын хурлын гишүүний одоо тангарааны өргүүлэх хэсэг нь чидэх өстой байсан баг. Би бол одоо энэ яг Эрдэнэт гэдэг хүнийг бол мэрэгчлийн хүний хувьд уласаа явах тийм хайрын санагдаад байна. Тий. Энэ хүн өөрөө яг юм тоглоомын хүн шиг харагдаад эхэлж байгаа байхгүй тий. Нэг бол ял идэлүүлэл, нэг бол суллаж тавиал тий. Тэгээ нэгтлэлт нь гарчаад энэ их хурлын танхим гэдэг чинь бас тодорхой хэмжээгээр нэр төртөө цэвэр ийм л байх хэрэгтэй шүү дээ. Одоо тэр төдэргүй энэ шүүх гэдэг чинь танаа талд гарцсан шинэ эзэндээ маш хурдан үйлчлж байгаа юм чинь хурдан шидэд дуусчихгүй л гээд. Хин гэдэг хамгийн сүүлд яг үлсэр надад бол нэлээ хүн туслаа л да. Шүүх гэдэг чинь танаа талд одоо болцсон гээд те. Үнэхээр яг эрхэрч намын талд ингээд шүүхний үйлчлдэг бол миний хувьд бол одоо зөвхөн залуу хүний хувьд уус яг юм байгаад нь үнээр харамсч байна. Пүрэвд орж гişүн бол яг манай энэ одоогийн парламент байгаа хамгийн хатуу хөтэй гişүн л те. Хамаагүй үйлдэг. А нөхөр бол тангар өрөх ёстой гэдэг юм хэж байгаа. Энэ хуулиараа тангар өрөхөд хуулийн саатгүй. А ёсцоо хувьд энэ бас байж болох дөний нюанс ахгүй. Ёсцоо хувьд тогтоологчод ороод ирээ. Нюанс. Энэ өөрчлөгдөх болов. Энэ ер нь хэзээ өөрчлөгдөх бол би үүсэх болов. Миний энэас энэ нэг асуултыг би асуумаар байна. За. Хэзээ өөрчлөгдөнө гэж хардггүй. Өөдрөг харагцаа хугацааг бол харахгүй нь тий. Хугацааг харахгүй. Сонголттой болон сонголтгүй юм олон сонгуулаас за энэ арай гайгүй юм байна да гэдгийг л бид нэр сонгож байгаа. Сайн аа за тэгээд хэр чи өөрөнгө гэлээд байна. За за. Өнөөдөр яг өнөөр дуусгач. Чи бол айгүй тийм юу дипломат үзэж яах гэж таг. Би бол ийм задгаа үнэлтэй. Одоо ингээл уул уурхайн лицензийг эрх мэдэлтэй хүн аваад тэнд ингээд давуу тал бий болоод байхаар тэр технологи, тэр нийгмийн хариуцлага хэнд хэрэгтэй юм бэ? Ч тоо эрх мэдэл байвал бочих юм биш үү? Тэгэл бүгдээрээ эрх мэдэл аваад тэр тендер аваад лицензээ аваад дээлэд нэр л бизнес хийгэлтэй. Яагаад би юм чөлөөтө дуурч чаддаг гэж? Яагаад бол би хинтэй ч нэгч хулгай хийгээгүй байхгүй. Хинээс ч би авилгал аваагүй байхгүй. Бүр ядаж нэг виноны авилгал авч ирсэн бол ондоо хэрэг. Аа тэр хэрэг хийсэн л бол тэр их хурлын гишүүн байна уу? Ерөнхийлөгч байна уу? Засгийн газрын гишүүн мөн жирийн иргэн байна уу? Хууль яг л тэгш үүсэх ёстой. За Улаанбал гээд нэг өвөрөө сэтгэхэд нэвтрүүл мэдхүү. Мэднэ. За. За тэрийг хойлогдсон. Гэмт үйлдэлийнх нь явцсад эсвэл гэмт хэргийн газарт нотлох баримттай нь баривчилж улмаар бүрэн эрхийг нь төгөлзүүлэх тухай саналыг улсын ерөнхий прокурор улсын хурлд оруулсан тохиолдолд бүрэн эрхийг нь төгөлзүүлнэ гэсэн заалттай.
Энэ хуулийг 2020 оны хурлын сонгуулийн өмнө 5 дугаар сард батлсан. Тэгээ саний заалтыг л харахад жишээ нь Монголд юу л вэ шүү дээ. Тэгээд нөх хуулийн өмнө тэгш эрхтэй байх зарчмыг тэр чигээр нь алдагдуулсан л юм заалт байна л да. Ер нь тэгэл их хурлын гишүүн болоод ямар ч гэмт хэрэг хийж болох болчиход шүү. Тагдаа тагнуул авилахын тэмц газар хууль хүчний байгууллагад л энэ хүнийг та нар барьж хорьж шалгахаар бол үйлдэл дээр нь л байгаагүй бол барьж цагдаа орьж болохгүй шүү. А өөр бусад аргаар шалгахыг бол зөвшөөрсөн гэсэн үг. Тэгэхээр үндсэндээ бол зүгээр энэ залтыг харахад их хурлын гишүүн болсон бол та ямар ч гэмт хэрэг хийсэн ямар ч байсан бүрэн хамгаалтанд орох юм байна л гэсэн залт байна гэж би ойлгож байна. Их хурлын гишүүний гэмт хэрэг үйлдэж байгаа газар дээр нь илрүүлж нотлох баримттай нь барьж авахаас нааш хариуцлага тооцох боломжгүй болсон гэсэн үг. Их хурлын гишүүний гэмт хэрэгээ үйлдэж байх явцд нь гэдг нь энэ баг авилахын хэрэг илэрхгүй. Хязгаарч илэрхгүй шүү. Бүх хэрэгтэд л зориулчих хэрэгтэй байхгүй. Тэ заавал их хурлын гишүүн энэ төр гэхгүй ер нь тухайн иргэн тэ яг гэмт хэрэг үлдчих тэр юмдал баригдааг бол тэл гэмт хэрэгт нь тооцохгүй гэчих хэвээр байхгүй эсвэл тэгвэл аягүй шудрагдах гэдэг нь шүү дээ. Хэрвээ үнэхээр Монгол улсын үндсэн хуульд тэ хууль одоо бүх иргэн тэгш үлчлэх ёстой гэж заасан юм бол ягаад өнөөдөр их хурлын гишүүн гэхээр заавал нэг тусдаа зүгээр тэ нэг тийм юм үйлбэр явж явах хэвээр байхгүй. Улсын их хурлын гишүүн жаргалтуулгын эрдэнэт засгийн газрын тэргүүн байхдаа гаргасан тогтоолоо үзэглэж байхад нь баривчлаагүй болохоор хууль зөрчсөн гэж үтсэн байна. Одоо улсын хурлын гишүүн болсон болохоор тэгэд асуудлыг яах вэ? Хэрэгэн шүүхтэр очицсан байгаа тохиолдолд энэ хүн ер нь хэн бугач Монгол улсын шүүх юм очих ёстой. Тэн дээр бол ямар нэгэн халдшгүй дархан юм байдал үйлчлэхгүй яг тэр Монгол улсын шүүх дуудаж байгаа тохиолдолд хуучны ёс зүй төлөвшөл одоо хүмүүжил ч юм уу те энэ нь үнэхээр л одоо найд энд нь л найдах болчоод байна шүү дээ те нэг хуулийн байгууллага дуудсан цагт нь өөрөө очдог те байцсан шидэг ажиллагаанд өөрөө гишүүнийхээ бүрийн эрхэн дээр нуугдаа цаад учруулах гохон шиг ингээй явчвал нэг талтаа шүүхийн нэр үндэд нөгөө талтаа өөрийнх нь нэр үндэд цаашлаад их хурлын нэр үндэд бас хэрэгтэй юм байна. Окондоо ороод нуугдах дархан ирэхээрээ далаалгаад эрхчлөлтөй байх л газар чинь л ус их хурл болчиход байгаа ш. Ард түмний төлөө дуурах ёстой хүмүүс маань ард түмнээс хулгай өгдөг төлөөлөл болж хувирах юм бол одоо би судлаачийн хувьд бол хэлэхэд энэ нийгэмд аюул хорттой үр дагавартай. Өнөөдөр Монгол улс шүүх цэцэглэлтэй байхад энэ бол өстой жаргалтуулгын эрдэнэт тангараг өргөж байгаа нь байж болцгүй үзэгдэл гэж би их ч үзэж байна. Тэгээ одоо хөөлч биш учраас бүрэн зөв юм ярьсан байж магадгүй. Тэгтээ зүгээр л бодлоо хэлэхдээ юм лээ. За сүрэн тэгээд энэ сэдвийг хойлоо дуусгая. За энэ сэдвийг нат хамт ярьсан баярлалаа.